За одоо ингээд харсан чинь ингээд хамгийн дотлын байгуулт маань нэвтрхийн тод учраас зөвөр маань ингээд өндөнүүд маань яг өдөртөө хацчихдаггүй тийм ээ. Тэгэхээр зарим ингээд яг гэрэлт байгаа хэсгүүд ингээд. Сүдэрнүүдийн ингээд байгуулт бол фейжиг яг гэрэлт байгаа хэсгийг жоохон бүдүрүүлээд байна. За балдуулаараа нэгийг ажиллаагаа. За энэ балдуулаа ингээд гурвалжин хэлбэртэй төссөн байгаа. Ахлын гэрэлтээр ингэ тодорхойлъё. Бид нэр зөвхөн харандаагаар зурхаас гадна бас балруулаар зурдаг. Энэ бол гэрэлний хэсгээ. Намайг ингээд тайруулаад зураад ангуут ингээд гарны маань энэ харлаад тэгээд жоохон харандаа саралтуулаад байгаа шүү дээ. Хайнс капшоп. Тавны ха байгуултын хэлцээ. Одоо зөвхөн яг ил харж байгаа хэсгүүд ээ. Өшөө зүг бол. Гэт үзүүртэй харандаа гарч ирэх өөрөөс. За одоо ингэ өндгөө яг харагдаж байгаа хэлбэрээр хамтлан тодорхойлъё. Бүхэлд нь тодорхойлохгүйгээр бас яг ингэж нэг дүрсийн өөрчлөлттэй байгаа эсвэл хэлж байгаа. Гэрэлсүүдийн цаг юм. Нууныг анх бүрэнхий зурж ирсэн. Тэргээд гэрэлсүүдрийнхаа тийм зөөлөн зөөлөн зураас. За сүүдэр тийм их гэрэл байх ба тийм. За багшаага зурж авахад одоо яг байгуултын гэрэл сүүдрээ ямар байдлаар ямар чиглэлээр зурж байгааг нь сайн анзаар.
одоо энд байгаа бариул маань зурхад нэлээд хэцүү байгаа учраас ингээд ихтлээ хүний анхаарал татахаргүй ганц ярихан зураасаар зүү зурхаж бол. Яг өөрөөр хэлбэл чиний өөртөө ихтэй зурсан зураас маань өөрөө хэцүү харагддаг. Тэгэхгүй ингээд харахад их ингээдсэн. Нэг зүү зураа, нэг буруу зурчихлаа. Ийм зураас бол маань зургийг нь болох болох. Нэг тав зураг хэрэггүй гэсэн. Одоо ингээд багшихаа зурсан энэ зураасуудын сайн ажиглаарай. Ер нь нэгэн уусалттай зураснаа байгаад шууд ингээд тактук хийгээд хоорондоо гээд өөрөөр хэлбэл хэрэлцсэн юм шиг зураас байхгүй. Тэгжээч энэ зурсууд маань юм гоё зөөлөн эргэлттэй харагдаж байгаа. За ингээд зургийн маань ерөнхий гэрэлсүүдэр маань их боломжийн айтайхан харагдчих. За одоо энэ зүгээр бодож харьцуулчих. Энэ зураг бүгдээрээ яг их сурвалхаа шалгалтын зориулж бэлтэж байгаа учраас за одоо нарлинаа тавцсан маань алгуулсан юм тий, гэр тавцсан маань. Ингээд хэсгээ. За доор байгаа тавцсантайгаа параллел гэж тооцоод. Зураараа ингээд. Тэгэхгүй зарим хэсэгт нь ингээд энэ дөрсүүдийн улам тодруулахын тулд ингээд бараанаар сүдрийг нэмж болно. Хайр шиг хийх сүдэр хийгээд гоё болохгүй юм дөө. За одоо бүгдээрээ балруулаа. Цаасан дутгаараа дахин нэг шоп болгож сүсцгээ. За ингэж зүснээрээ яаж байгаа юм гэхээр зарим одоо энэ гэрэлнүүдээ хөшөө ингэж яг нарийнхнаар цэвэрхнээр хийх боломжтой болж байгаа. За жишээ нь энэ гэрэл маань их тод тийм ээ. Тэрнээс гадна одоо энэ хоёр энд гэрэл байгаа энэ зүтэр байгаа гэрэлсүүдийн заагаа тодруулах гэж ангаа яхта шууд балуурдахгүйгээр одоо яг энэ булан гаргаснараа дахар зургаараа зурдаг шиг. За ингэж байгаа гэрлээ дахин тодруулъя. Тэгвэл нөө гарандаа өргөцээр байгаа цаас маань би саарч байгаа. Гэтэ ер нь ингэдэг маань ч гэсэн бидний их ашигтай. Тэгснээр ингээд цагаан цаасан дээр батруул маань ингээд гоё цагаан гарч ий тэмээ. Ийм гоё нарийн үзүүлсэн хамаагаараа зурсуудынхаа байгуултыг тодруулцгаая. Байгуултаас гадна одоо яг нэг ил харагдж байгаа энэ дүрснийхаа эднэрийг байгуултын ил харагдаж байгаа шугамудаа тодруулах гэж байна.
одоо хайр зураг дээр яг энэ нь илүү бараан, энэ нь илүү юм гэдэг тэрүүгээр нь хийхээс илүүтэйгээр одоо чи барааныг хийх юм бол энэ ногоон юм гэж бүр харлуулаад бодчих юм шүү дээ. Тэхгүйгээр гэрэсүүдэр нь хаанаасаа байна, аль нь хамгийн наан чамд ойр тод харагдаж байна, тэрүүгээрээ л шалтгаалж энэ гэрэсүүдрийг хийх хэрэгтэй шүү. Тэгэхээр бид нэг хамгийн арга байгаа дүрс энэ 5 байгаа. Энэ 5-аа илүү бодтой, илүү найн зураастай хийж өгнө гэсэн. Мөн гэрэсүүдрийн байгуулт нь хамгийн тод. Тийм болохоор анхнаасаа хэтрхээ бараан олон өнгийн тавихгүйгээр цаанаараа л анаа тавьчихвэл. За одоо ингээд энэ дүрснүүдийнхаа артлыг нь энэ цагаан хэсгийн энэ гэрлийг тодруулахын тулд артлын сүүдэр хийм. Ихдээ яг ингээд дүрснүүдтэй нэг анхаарал татахгүй юу ерөөхдөө тийм зөөлн тоомоо гэсэн. Яг энэ цагаан татахын тулд энийг хийсэн шүү тийм ээ. За энэсгээр зэрэг ингээд сүүдэр. Одоо артлынхаа даавууг л дааж явж байгаа гэсэн. Тэгэхээр бид нэг хичнээн талдаа ингээд сүүдэр хийгээд байдаг цагаан мал ихтэй тодорхой. За фондо ингээд баг зэргийн л. За одоо энэ чинь ингээд гэрэл эндээс амж байгаа нь яг гэр. Чингис өдөр маань үлдсэн. Одоо энэ өндөр дүрсний маань үнэлт орж ирж байна. Одоо насад байх тусам зураас өг мэн улам л мэдэгдэхгүй. Яхан байх хэвээр. За яг энэ ширээний энийг даавга ингэж үргэлжлүүлж байгаа гэдгээр гарахгүйгээр ингээд ширэн дээр уур тусдаа даавга тавьсан артлын ханам тусдаа гэж бодоод яг энэ ширээ хан хоёрыг заагаараа сүдрээрээ хийж артлын хэсэг нь бол тэгтлээ бүгдтэй их шаардлагатай. За тэгэхээр одоо сүүдэр хэсгийг нь тодруулснаас илүү за энэ дараа гэрлийн артлыг нь хөшөө тодруулж байгаа. Never was good at sharing.
өдрийн плацаа ингээд өшөөж хань нэмээд үү. Тэгэхгүй бол ингээд ширээ маань хайсан харагдаад байна. Тэгвэр нэгэл бид нэр өөртөө зурж байгаа зураг гэж байгаа. Тодорхой хэмжээгээр ингээд нэмэ хасах юм байна. Цохоогоор хийх хэрэгтэй байгаа. Ингээд ширээгээ татгуулаад өгөнгөө. Эхлээд ширээ маань ингээд шугарч өгч байгаа. Тэгэл гэрлийн эндээс гээд өдөрсөд юм аа бодлоо тал харагдаж байгаа. Тэгээд ингээд ер нь зураг маань дуусах тохиолж байна. За одоо энэ гэрлүүдээ өшөө сөүлүүдээ. За хоёр би харнагаараа л ингэ гоё үзүүлэлт тодруулаад байна шүү. Зарим харагдахгүй байгаа. Хаалттай тааш тодруулаа. Энэ хоёрын холбож байгаа юм заа гэх юм. Аа таван дээр угаас өдрө гарах бай. Тавныхаа байгуултаар явна шүү. Тэгэхгүй яг гондгоо тариулаад бүр хийгээ байгуултаар явж гэсэн хэрэг бол. Тэгээд энэ араа гондгоо тодруулахын тулд ингээд өшөөж гоо сүрийгээ араа тодруулах. Шинээр ингээд гондгоо надад тодруулаад байгаа ч гэсэн яг энэ арталт нь ингээд анзаараад харах юм бол тавны маань байгуулт ингээд тодорч харагдаж байгаа. Тийм болохоор ингээд юмнууд маань их бодтой, зэгцтэй харагдаж байгаа шүү. Байгуултгүй юм бол зураг маань ерөөдөө хоосон, чадваргүй. Ундуу маань ингээд ерөөдөө материалынхаа онцлогоос шалтгаалаад гэрэлсүүдрийн цаг нэг арай жоохон хурц. Тэгээд энэ нартлын нэг цагаан тавган дээр болохоор эргээд цагаан гэрэл нь байгаад тийшээ бас сүүтрийн нэлээ цайвар байгаа шүү. За энэ тав самны маань гэдээ болохоор нэлээ мат. Тэрээ одоо ингээд 6 бүлтний холоос хараад алисгийн дутуу байгаа шүү. Бүгд үзэж байгаа. За одоо яг энэ хэсэг маань их болох дутуу байна. Мон одоо энэ самны хооронд гэрте байгаа шилэн самыг зурх юм бол байгуулт нь их тод харагдаж байгаа шүү. Зураг байгуултаа зөв хийхээс гадна
бас гүйцэтгэлтэй дуусгаж чадах нь их том чадвар. Тэгэл холоос хараал яг зургийн маань ял хэсэг болж юм болохгүй байх. Тэгэж одоо хамгийн сүүлд гэрэлнүүд маань тод байх хэрэгтэй. За ингээ багш нь өнөөдрийнхөө хар зургийн хичээлийг төгсгөлээ. Та бүхэн маань натюрморто багшихаа заасан завраар яваад хар зурга одоо яг харцандаа хийх эхний хар зурга маш гоё юм бай. Эхлээ зураарай. Баярлалаа. Ойлгомжгүй зүйл байвал коммент хийгээр асуугаарай.